жаргалмаа хинтээ аймгийн ардц холбооны барьцсан бол хинтээ аймгийн ардц холбооны барьцсан тэндээ орн утгатай л байр авах гэж байна. Аа нөгөө төвлөрөл одоо хотод өгөөд байгаа төвлөрөл гэдэг юм даа биш. Хаан өөр хангад байсан бол өөр хангад тэгээд байрлалаа бас бид нэрэ тэгэж бодъё. Тэгээд энэ барилгын салбараа энэ хөтөлбөрт хамруулад барилгын салбараа босгоо дээрээ тодорхой санд энэ юм хамруулъя. Аа энэ барьцаанууд маань орон сууцтай болсны дараа яах вэ гэхээр тодорхой ахмадууд руу чиглэсэн сан байж болж байгаа хөөхгүй. Өнөөдөр яаж юм ахмадууд бол хамгийн их зүйлд нэрвэгддэг. Даа ялангуяа нийгэм солигдсны дараах бол нөгөө мэрэгчлийн төвшөнд одоо адлагддаг тийм ээ. Ийм чиглэлээр одоо явъя. Одоо өнөөдөр яаж юм гэхээр бид нар цементтэй үйлдвэрлэж эхэллээ. Одоо арматураа үйлдвэрлэж эхэлж байна. Ингэх юм бол нийт одоо барилгын 70% дотооддоо үйлдвэрлэнэ гэдэг маань бид нар үн хөөрөгдлийг бол зогсоож болж байгаа юм. Тийм учраас хөтөлбөрт хамруулъя. А энэ хөтөлбөрийн дагуу энэ салбараа босгоод ирэхээр нөгөө гаднаас ажилчдаа ялангуяа бидний нөгөө янз бүрээр яриад байгаа хятад ажилчдыг багасгаад нийгэм рүүгээ энэ барилгын салбар гэдэг чинь том ажлын фронт байхгүй. Та ерөнхийдөө яг урт хугацааны төлөвлөлт яриад байгаа гэж би ойлгоод байна. Айгуул. А энэ үгээр эхэлчихэ гэж байна. Эхлэн. А магадгүй үнэхээр одоо халамж арга хэмжээний хуульчилсан учраас хүмүүс үнэхээр нэг өрөө байр авах гэдэг юм уу? Заавал тэгвэл 500 мөнгө авах юм уу? Тэгээд тийм бодол байж болох юм. Тийм халамж шууд халамж байгаа юм уу? Тийм. Тэгэхээр яг уу орон сууцтай тэнцэх мөнгө гэж орон сууц болж үгүй бид нар орон сууц гэж сая хөтөлбөртөө уялдуулад явчихэ тэгээд их хурлын дараад ямар санал тавьсан бэ гэхээр ажлын хэсэг байгуулчих ажлын хэсэгт би өөрөө орчихё. Тэгээ зам тээр барилга хотуулалтын яамд багтаа энэ хөтөлбөрийг өрнөхдөө гаргаж ирсэн. Тэгээд арамсалтай нөгөө засгаас дэмжигдэг учраас ийм гэх юм бол бид төр үйлчлэлт барилгын салбараа босгоод авъя. А барилгын салбар дотор тодорхой самтай бай. Энэ сан цааш та үе үеийн ахмадуудад чиглэсэн байя гэсэн. А тэгтээ ганцхан Улаанбаатар хотод биш. Хөтөлбөр рүү орё. А би бас энэ талаар нөгөө танай ахмад барилгын дамнын сүрэн гэдэг хүнтэй ярилцсан л да. Үнэхээр одоо ардсан хувьсгалд оролцож тийм ээ гэр бүлийнхэнтэйгээ хүрэл хагалдаж байсан хүмүүс өнөөдөр бас ингээд бурхан болчихсон байгаа. Тийм хүмүүс ч гэсэн тусламж хэрэгтэй байдаг аа гэдэг зүйлийг ярьж байсан. Таны ядаа хэрэгжүүл ярьж байгаа юм төсөл бол нэлээд урт хугацааны ийм төсөл хэрэгшнэ. Гэтэл нөгөө ахмадууд партизанууд ч тэнгэрийн орд очиж шул яах вэ? Тийм. Тэгэхээр энэ хөтөлбөрийг аль хол хурдан одоо ажлын хэсэг гэж ярьлаа шүү дээ. Ингээд их хурлаар батлуулаад тодорхой хэмжээний ийм зорилттой хөтөлбөр болгочих юм бол гэдэг л одоо харамсалтай манай энэ сүүлийн 20 жил болсон дарга зэрэг нар ч урт хугацааны юм хөтөлбөр ерөөсөө ярьдгүй 4 жилээр нэг солигддог учраас 4 жилийнхаа улс төрийн хийгээ яваад байгаа юм гэсэн өөрчлөлт орж байгаа байхгүй. Хальт журмын барилгын салбар бол өөрөө маш том байдаг. Маш олон хүний ажлын байраар. Өнөөдөр яаж юм гэхээр барилгын салбар дээр байгаа бодит асуудал бол юу гэхээр нөгөө юуны өвөлцөн гэдгээр ялгаатай болчтой удирлын шинч чанартай. Тэгэнгүүт нөгөө зогсдог өвөл зогсдог юу чинь эргээд нөгөө жаргалмаа гэдэг барилгын салбарт ажиллаж байгаа хүн 6 сар ажиллах болж байгаа. Тэгэхээр яаж яна гэхээр нийгмийн даатгал төлөх гэхээр нийгмийн даатгалыг чинь 6 сар нөгөө компани төлөх болчих жоохоо байхгүй. Ха хятад ажилчдыг авахар бол энэ нийгмийн даатгал байхгүй учраас тэр асуудлаа шийдэе явчихдаг. Тэгэхээр өнөөдөр бид нар барилгын салбарыг бол яаж яна гэхээр хос мэрэгчлэлтэй болгоё. Ерөнхийдөө технологийн хувьд бол шинжилгээгээд өвлөн дотор засалж гэдэг юм уу тийм ээ нөгөө ажиллаа хийгээд идэг бол гэсэн одоо нийгмийн даатгалд хамруулъя нийгмийн даатгалд төвлөрж байгаа хөрөнгө мөнгөнч гэсэн мөнгө болдог ч юм уу тийм ээ энэ том салбарыг л энэ хөтөлбөрөөр босгоод авъя тодорхой самтай байл гэж байна. Аа тэгэхээр өнөөдөр өргөн бас сургуулийн төсөлд очих хугацаа байхгүй байна гэсэн үг юм байна шүү тийм үү? Тийм ерөнхийдөө бол хугацааг бол хөтөлбөртөө хамруулчих. Аа дараа нь энэ бидний энэ яриад байгаа хөтөлбөр дуусангууд тэр сан хэвээрээ байнгут дараа нь тодорхой хэмжээний одоо юу гэдэг нь одоо орон сууцгүй улсад ажилласаар байгаад орон сууцгүй болж байгаа зөндөл юм байна шүү дээ. Өөрөөрөө сан бүрдүүлж өөрөө хөдөлгөөлөд явах юм. Тэр нь бол хувийн хвшлийнхэн байна. Аа хэтэр хөтөлбөрт орохдоо хувийн хвшлийнхэн тэр санг зөвшөөрсөн байна гэсэн. Өнөөдөр бас зөвхөн батлах биш улсын хурлын нэр бүх гишүүд байна л дээ. Эдний чимэг ган бат зоригтлаад энэ гишүүд бас дэмжиж оролцож байгаа юм байна. Ер нь гишүүдтэй танилцсан уу? Хэр танилцсан? Энэг бол би хэлсэн чинь 3-4 жил бид нэр ярьж явж байгаа маа. Тэгээ энэ их хурл дээр 25 жилийн ойд арчлаар гоглогдсон төрийн 3 өндөрлөг байгаа. Та ялангуяа их хурлын дараа ерөнхий сайд маа болж тийм боломжтой гэж хараад байгаа тийм гэж харж байгаа. Олон хүн харж байгаа. Тэгээд сая хууль өргөн барьсан гишүүд бол ган бат гишүүн зоригт гişүүн эрдэн чимэг гişүүн бурмаа гişүүн наран хөө гişүүн батулах гişний 6 гişүүн гарч байна. За ойл их мэдвэж тий. Тэр улсын хурлын нэр бүхий гişүүд ардчлалын улсын
хүчлээр анхны зөвлөлтүүдийн талаар авах зарим арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг одоо ингээд өргөн барьсан тохиолдол нь бид батлаг гүшүүдэд ярилцж байгаа. Тэр ярьсга хэдэн ормын дараа үргэлжлүүлье. За магадгүй зарим нэгэн одоо нөө партизанууд нь ардчилсан хувьсгал өнөөдөр үр дүнгээ өгсөн өнөөдөр ямар хэв хэмжээнд байна вэ гэдэгт бас халаглаж суугаа. Тэгвэл ардс холбооны дараа өөрөө энэ талаар ямар хөв байр суурь баримтлаж байгаа юм бэ гэдэг талаар лавлая. За мэдээж Хөтлөрийн анхаарал зогсох хамт олон та бүхэнд баярлалаа. Би Бадар Шин Жаргалман өнөөдөр Монголын ардс холбооны дараа батлуулгатай ярилцчихэ. Би бас сосор орон гэдэг нэг хүнтэй ярилцчихсэн чинь нэг их халаглаад байсан. Миний нөхөчүүдээгээ халаглаад байсан. Өөрөөр хэлбэл тэр 90 оны хувьсгал өнөөдөр ийм байдлаар байх ёсгүй байсан юм а гэдэг зүйлээр халаглаад байсан л да. Таны хувьд ямар бодолтой байна? Тий, одоо яг тухайн үед барьж жагсчихсэн лооцонгууд ч юм уу баримтууд байхгүй юу? За. Тэр баримт лооцонгуудыг өнөөдөр барьж жагсахад цаг үетэйгээ таарат. Нэг Хоёрдугаар тэр хонг хамтлаг гэж байсан цогцсайхан инквайр гээд тэр хүмүүсийн дуунд байсан тэр ард түмнийг сэрэжсэн дууны үг өнөө үед бас таарат байгаа байхгүй. Алгуун дасгалгааны цонхоор амьдрал сайхан харагдана. Тэгээ нөгөө гэр хорол боорцог тийм ээ. Аршантын 18 гээд одоо байж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө 25 жил болцсон улс хөгжих тийм хугацаа болцсон байдаг арчлахын гараад ирсэн байдаг. Эргээд нийгмийн харахаар тэр лоозонгууд маань тэгэхээр бариад цогсоход болцсон байна. Энэ бол хүлээлт бидний хийсэн хувьсгал бишээ гэж халаглаад байгаа юм. Би яагаад лооцсон гэж ярьж байна гэхээр одоо энэ соёлын өргөний энд чинь орчууд дэвлий ороо гэж бас би тэнд ажилладаг байсан. Тэгээд бид нар чинь тэр 89 он тэр монументал чимэглэл орчууд дэвлий ороонд чинь гол лооцсонгуудыг бичдэг байсан байхгүй юу? Одоо тэр хурд зураач хүрлээ. Тэр лооцсон биччихсэн чинь бид нэр учраас тэр лооцсон одоо юу гэдэг түүхэн эдийн бааз байха болио. Одоо тийм ээ уулууч түүхэдэл зараад ш. Тэгэл одоо юу гэдэг улс төрийн төвчөө огцор энэ хүн суртлыг нүхтэд одоо сая юу халамжтай байна нүхтэйг одоо яалаа одоо нүхтэд очоод яа. Тэр арийн хаалга маалга гэл бүх юм тэр лооцсонгуудыг бид нэр биччихсэн болохоор тэрийг илүү санаад байгаа л байна. Ягаад юм бэлд орчих вэ? Магадгүй үнэхээр тэр хувьсгалыг та илүүлсэн өнөөдөр хүртэл таа биш л тэр арцсаа байсан тийм одоо тав өдрөж байгаа. Ягаад юм бэлд орчих вэ? Мэдээж энэ дээр ярил энэ цаг дээр бол бид нар багтахгүй л байх л та зүгээр миний яриад хэлээд бичээд байгаа юмнууд бол ерөнхийдөө энэ тухайл байгаад байгаа. За. Одоо ягаад бид нар юм болчих? Ягаад энэ ус үгчдгүй юм? Тэ мэ? Эхлээд зүгээр гол харсан юм бол 4 жилээр улс төр хийдэг. 4 жилийн цаатгыг хардгуу ийм улс төрийн байна. Яванда энэ бол бүр ингээд нэгэн нийгмийн доройтолд ороод дахиад нөгөө түүхэн эдийн бааз гэдэг юм руу орж байгаа. Түүхэн эдийн бааз байна гэдэг нь өөрөө энэ улс одоо эдийн засгийн хувьд бол бэхжихгүй гэсэн юм утгатай. Би улсын хурлын гишүүн Батцандан, Ганбаатар одоо дараа цаг хийж байгаа бүх хүмүүсээс ингэж асуудаг байхгүй юу? Таны нүрэн дээр ирээдүйн шагдар биш ээ гэсэн баримт алгаа гэдэг зүйл их хэрэгдэг. Та хэрэв санаж байгаа бол нэм гаванаар өчиг гарын тамхи хуруу гэдэг хэрэг санаж байгаа бах тийм ээ. Дараа болчингуудаа эргээд нөө биднийг мартчихдаг байхгүй юу эднэр? Тэгэхээр энэ сануулгуудыг ард түмэн өгч чадахгүй байх уу? Эсвэл үнэхээр монголчууд юм уу? Хувийн ажээс өөдөг асууд юм уу? Ерөөсөө ингэ эргээ харахаар ингэ Одоо бид нэг ёс зүй гэдэг нэвтрүүлэг хийж байгаа. Тэгээд бүр арга яраал тим юм руу орж штт. Би ч одоо хөтлөгч хийж байна, зураглаач хийж байна. Ерөөсөө биднээс алслагдсан